барьцгаа. Оо за. Хөөе юу юм асуух юм бол энийг цааш авчих ёо. Нана газар тавьчих юм. За яасан? За сайн уу? Сайн. За ирч чадаагүй удчлаа уучлаарай. Тийм биелхүү дээ. Тэг хүн чинь тэгээ муухай хэрэг гарахаараа л ирэх юм. За. За юу яасан? Нөгөө манай эмнэлэг дээр ер нь чиний талаар айгүй их асуусан чат амар хэрээд байгаа байхгүй юу? Хүүхдээ төрсэн байна. Яасан юм бэ? Ийсэн юм бэ? Яг үнэхээр орсон юм уу? Өөрөөрөө төрсэн юм уу? Яасан? Дахиад яасан юм уу? Яг хിവэрэ байна гэ. Тэгээд байгаа байхгүй юу? Бид нар одоо чиний өмнөөс хариулж ахаар. Аа. Өөрөөс чинь асуултанд нь хариулуулчих гэж бодоод тэгээ хүрээд ирсэн байгаа шүү. Уучлаарай. За уучлаад ах юм байхгүй. Найз хүнтэйгээ хамтарч ажиллахаар ийм байдаг. Найз болохоор шууд гэрийнхээ үүдэнд дотоо цогссон байсан. Аа за окей, найз нь хариулъя. Сайн уу? Өөрөөрөө төрсөн. Би урднаас анхны хүүхдээ ч гэсэн өөрөөрөө төрүүлж исэн. Тэгээд сая бас дахиад өөрөөрөө төрсөн. Яг өөрөө төрсөн. Маш олон хүмүүс асуусан бүр ингэ над руу бичээд авахгүй чи яг өөрөө төрсөн үү? Эсвэл гинт ингээл төрлөө гээл тэгэл гинт ингээл нөхөртөөгөө зураг хийж мэдээл ингээл тэнгүүтээ дараа нь 10 хоногийн дараа чи ингээ киноны нээлтэн тэр зөв зүгээр явчихсан гээд тэгээ бас асуугаадсан хүмүүст бас хандаж хэлэхэд би яг өөрөө юм том гидтэй болоод өөрөө тэр хүүхдээ гаргасан шүү. Төрсний дараа болохоор ээж маань яг эхний нэг сар надтай хамт байсан байхгүй. Тэгээ өглөө болгон цагаан мөнхтөө шүл хийж өгдөг байсан. Тэр угаасаа бүх төрсэн эмэгтэй хүмүүсийн хийдэг юм шүү дээ. Нөө сав агшаах. Тэрийг л хийсэн. Тэгээ өөр юм хүм идэж уугаагүй. Өнгөрчлөө бүр ингээ камераар аван бүр өнгөрчлөө гэдэг аахгүй. За би чинь тэр 6 сарын 1-нд орсон баха тий хоёлаа. Тэгээд би 5 сарын дундуур жирэмсэн болсон. Тэгэхээр яг нэг жил хүрэхгүй хугацаанд 11 сарын. Тий 11 сарын дараа гэсэн. Тэгээ 11 сарын дараа жирэмсэн болоод одоо ч төрөөд 3 сар болчихж байгаа юм уу? Үгүй ээ. Надаа битгүй би бас ингээ хэлээд байдаг. Гэтэ миний биеийн онцлог ч юм уу те яг ингээд надад л ямар нэгэн тийм завир алга. А тэгээд зүгээр яг л урд нь ханхуг төрүүлж исэн шиг л адилхан л ингээл том болоо л адилхан л төрсөн. Тэгээд төрсний дараа харин айгу хурдан юу яасан. Бүр юм хурдан шуугдсан гэх юм уу надад тэг санагдсан. Ханхуу дээр чинь би уг нь хурдан гэхдээ арай ч юм хурдан биш. Нүггүй таталтах байсан юм уу? Үгүй ер нь тийм шинжсэн юм илэрсэн хүмүүсийн л нөгөө асууж байгаа юмнуудыг асуугаад байгаа шүү дээ. Аа би одоо бүр алин энийг ингэ тавьчих юм уу? Би ингэж бодсон ш нөө нэг ханхуг төрүүлэхэд яг энэ хавьдаа нэг хоёрхан язарч исэн байхгүй. Тэгээ сая бол бүр ямар ч язарлахгүй. Би ч одоо ингэ яна өнгөрөөд шүү. Ямар ч юугүй даруулга маруулга зүгээгүй ингэ байж байгаа ш. Тэгээ гаднах хайрс марс нэг юм хэл юм байна. Жохон өнгөрчлөө найз нь. Энэ байрны гадаа юу болж байна гэх хүмүүс гайхгүй тий. Та нар ч нөгөө нэг надаа анх ихтэй ингээд нөгөө арьс нь хүрхгүй байна гэд нэг жоохон юм хийснээ дээ. Тэгээ яг тэр чи яг хэвэндээ байж л байгаа шүү. Нэг харуулчихач. Ямар ядаргаатай юм. За за тийм л энэ. Мэдхгүй надад шимэгдэж мэгдэж энэ юм тийм асуудал болоогүй л байна. Та нар ер нь намайг эргэж ирсэн юм уу? Бие эргэж ирсэн юм уу?